хуучин чулуун өрмөд ээлжээ тоголт хэлээ. Баярын хуралд улсын хурлын дарганы хөлд улам баталгаамал салбарын үе үеийн төлөөлөл оролцлоо. Зэвсэг түчнийхний хувьд түүхийн бүхий л үед чухал үүрэг гүйцэтгсэн гэдгийг батлан хамгаалахын сайд Батэрдэн хэлж байна. За улсын хурлын дарга инкулдын хувьд жил бүрийн 3 дугаар сарын 1-ний өдрийг зөвхөн цэргийнхний баяр төдийгүй Монгол төмний бахархалт өдөр гэж үзэж байна. Эзэн Чингисийн эрхлэг баатруудаас эхлээд өнөөдөр хилээ манаж бүтээн байгуулж энхийн үйлст дэлхийн цэргүүдтэй хөл нийлүүлж яваа албан хаагчид хүртэлх Монгол цэргийн түүх бол монголчуудын даян дэлхийд үнэлэгдэх үнцэн мартагдашгүй дурсагдах алдар авьяаны садик шаштар юм а. Батлан хамгаалахын салбарын хувьд өнгөрсөн 1 жилийн хугацаанд хууль эрх зүй орчноо боловсронгуй болгож, холомдох хөтөлбөрүүдэ гаргаж, нийгмийн асуудлуудаа шийдвэрлэж, гадаад харилцаа хамтын ажиллагаандаа ч тодорхой ахиц дэвшил гаргасан амжилт бүтээл ихтэй цаг хугацаа байсан гэж салбарынхан тайлбарлаж байна. За Монголын зэвсэг түчнийхэн үеийн үед бахархал болох түүхэн гавьяатаа гэдгийг ч Ахмад Дайчид хэлж байна. За тэдний хувьд улс орноо батлан хамгаалах үйлсэд зүтгэсэн түүхэн цаг үеч дурсаж байна. За миний үе бол 1921 онд төрсэн. Одоо энэ цэргийн 96 жилийн үед насууд нь байна давхцаж байна. Ийм өгөө цэргийн албан хаасандаа баярлж байна. Цэргийн албан хаагаадыг олон баяр төлөө бодлоодыг өөрийнхөө бие дээр хүлээж авлаа. Хамгийн нэгдүгээрт нь одоо цэргийн албан хаасныхаа үр дүнд бол дээд боловсрол олсон. Цэргийн албан хаасныхаа үр дүнд бол олон сайхан олон медалаар шугаатрын одонгоор шагнадж явлаа. За ингээд дэлхийн 2 дугаар дайны төгсөл 1945 оны чөлөөлөх дайнд оролцож одоо олон сайхан нөхдөрхөө хамтаа гавья байгуулах үйлгэрэгт оролцож явлаа. Ингээд Монгол улсын тусгаар тогтмол аюулгүй байдлыг захин хамгаалж байгаа үе үеийн залуучууд, үе үеийн хүмүүстээ баярын мэндийг төвшүүлье гэж бодж байна. Ирээдүйн одоо манай цэргийн албан хаадгаа цэрэг дайчдын үйл ажиллагаа, хөдөлмөр, суулга, сахилга бол бидний үүдтэй адилгүй зүйлшгүй цэргийн техник шинжил ухаан асар их хөгжиж байгаа энэ нөхцөлд олон улсын хоорондын байдлын асуудал манай хул хариулахтай албан үүрэг гүйцэтгэж байгаа. Энэ үүргээн бол амжилттай сайн биелүүлж байх ёстой гэж би хэлэх гэж байна. Монгол улсын баатар цоггоон жолооч байлаа. Ард талд одоо үүрэг гүйцэтгэж байлаа. Зөвл толгой толсод одоо бас захисны одоо актив сурч хийж одоо ингэж айрандаа ингэж сайхан байсан. Манай их орон одоо хаач гисэн одоо Монгол улстай ч гисэн дэлхийд одоо гайхаад Чингисийн марын цэрэг гэдгээр одоо ийм алдартай байна. За ардын журам цэргүүд 1921 оны 3 дугаар сарын 18-нд тухайн үеийн шахт хотыг харийн төрмөглөгчдөөс зөвлөөлж анхны ялалтаа байгуулж байсан. За тухайн өдрийг 1946 оноос эхлэн цэргийн баяр болгон тэмдэглэж байна. За 2003 онд нийтээр тэмдэглэх Монгол цэргийн өдөр болгоод байгаа юм а. Монгол улсын